За бүгдээрэнд нь өнөөдрийн минь төргий. За өнөөдрийн хичээлээр та бүхэндээ нийлбэрийн нэг хялбар аргыг та бүхэнд танилцуулъя гэж бодлоо. Энэ арга бол бидний ингээд тус бүгдээр нөгөөгдсөн шийтүүдийн нийлбэрийг олохын тулд бид нар уламжлалт аргаар дараах аргаар нийлбэрийг олдог байгаа. За жишээлбэл бүгдээр яг уламжлалт аргаараа нэг нийлбэр олж үзье. За энэ дээр нэгдүгээр улирлын борлуулалтын нэгтгэлийг гаргах гэсэн жишээ байна. За энэ дээрээс сар 1 дээр очиод болд гэдэг ажилтны 1-р сарынх нь гүйцэтгэлийг авлаа, нэмэх тэмдгээ авлаа, 2-р сарынхан гүйцэтгэлийг авлаа, дахиад нэмэх тэмдгээ авлаа, 3-р сарын ажилтны гүйцэтгэлээ авлаа гэх мэтлэнгээр ингээд яваад байдаг. За ингээд явсаар байгаад ингэж нийлбэр авдаг. За энэ маань өөрөө өнөөдөр авж байгаа жишээн дээр 3 шийтэн дээр ингэж харьцуулахад хялбархан авж байгаа боловч бүтэн жилээр нь байдаг юм уу маш өндөр нүсэр том файлууд дээр ингээд аваад ажиллах болохоор айгүй хүндрэлтэй төвөгтэй одоо жишээлбэл юу гэдэг ингээд дээшээ доошоо гүлгэж байдаг юм уу айгүй олон асуудал үүсдэг учраас энэхүү арга маань өөрөө айгүй зарим тохиолдолд хүндрэлтэй байдаг. Энийг бүгдээрээ шийдэх өөр нэгэн аргыг та бүхэн танилцуулъя. Энэ хажуу талд нь за энийг бүгдээрээ борлуулалт уламжлалт гэж биччихье те. За хажууд нь бүгдээрээ шинэ арга үзчихье те. Шинэ арга. За шинэ арга маань маш энгийн бөгөөд хялбархан. За энэ дээр өөрсдөө бид бүгд бас муу адилхан sum функцийг ашиглаад явна. За тэнцүү авлаа. Sum. За нэг тусал бүгдээрээ томьёон дээр агуулгаддаг энэ томьёоны бүх бичиглүүдтэй та хэд анзаарах юм бол бүгдэн дээр нь урд тал дээр нь тусал гэдгийг авдаг байгаа. Хоёр шийтний нэр өгөгдөөд тэрний ард тусал явдаг. Тэгээд анхаарлын тэмдэг гих мэтлэнгээр ийм тарааллаар явдаг. Энийг бүгдээрээ яаж томьёолдгийг үзцгээе. Sum тусал авлаа. За одоо бүгдээрээ энэ ижилхэн өгөгдсөн сар гэж өгөгдсөн утгуудыг сонгоно. Үүний тулд бид нэр энэ утгыг энэ утгатай шийтнүүдээс мэдээлэл татна гэдгийг илтгэхийн тулд shift odd гэдгийг авчирна. За ингээ odd тэмдэг гаргаад ирнэ. За энэ дээр бүгдээр нь сар гэдэг ижилхэн утга байгаа учраас бүгднгээс нь сар гэдэг эхний 3 үсгээр нь таньж авдаг байгаа. За дахиад үргэлжлүүлээд нэг од аваад дахиад нэг тусал аваад одоо анхаарлын тэмдэг. За тэгээд мөн адилхан бүх багнуудын мөр баг нь ижилхэн учраас C4 дээрээс эхлээд нийлбэр авна. C4. За ингээд алдаач. Окей. За ингээд мөн энийгээ доошо 2 товчоод харахад нийлбэр нь гараад ирнэ. Энэ дээрээс дахиад доороос нь sum функц хийгээд окей. За ингээд уламжлалт аргаар нийлбэр олох, энэ аргаар нийлбэр олох хоёр маань өөрөө хялбархан бөгөөд алдаа гарахгүй байх магадлалтай. Энэ функцийг та бүхэн ажил амьдрал дээр ашиглаарай. Та бүгдээрэнд амжилт хүсье. Дараагийн ишлэлээр уулзлаа, баяртай. За манай пэйж хуудсан дээр subscribe дараарай. Мөн найзуудаа шеэрлэж найзуудаа энэ мэдээллийг хүргээрэй. За баярлалаа. Баяртай. Дараагийн хичээлээр уулзцгаая.